Өнөөдөр уулзах уулздаг Кореанаас ирсэн байна. Өнөөдөр манай сургуультай дэлгэрэнгүй танилцацгаая. Hi guys, бид нар одоо 고려대гийн main gate буюу үндсэн төв хаалган дээр байна. За, манай сургууль, манай бизнес school болохоор энэ зүүн талд байгаа. Гэхдээ би та нарт эхлээд энэ баруун талд байгаа энэ Мирэнгваныг танилцуулъя. Энэ болохоор яадаг газар вэ гэхээр хүүхдүүд шалгалтандаа бэлдээд номын сан шиг ашигладаг тийм чөлөөтэй хэрэглэдэг барилга байгаа. За, хамтдаа явцгаая. Go go. Энэ манай Мирэгван. Энэ болохоор Солонгосын SK гэдэг компаниас хөрөнгө оруулалттай хийгдсэн барилга байгаа. Энэ За. Энэ газар байгаа. Энд ингээд манай сургуулийн медиа хүүхдүүдийг танилцуулах гарч байгаа шиг байна. Тийм ээ? За, энэ хүмүүс хичээл амарсан ч гэсэн хичээлээ хийж байна. За, энэ болохоор манай Мирэгваны нэг давхар. Гэхдээ би та нарт 2 3 давхарт байдаг өөр илүү нэг гоё зүйлийг харуулмаар болоод тийшээ бүгдээр хамтдаа явцгаая. The door is opening. За, энд болохоор ингээд кафе байдаг. Тэгээ би та нарт нэг юм харуулъя. Энэ болохоор давхар болгоны group study room гэж байдаг байхгүй юу? Тэгээ багш нар энд бас хаяа хичээл ордог гэж сонссон. За, ингээд шууд дөрвөн давхар руу гарах боломжтой. За, одоо энэ дөрвөн давхарт илүү аймар гоё зүйл байгаа. Тэр нь болохоор нэг хүний study room. За энэ болохоор бүгд нэг хүний study room. Тэгэхээр энд болохоор ингээд бүгдээрээ энэ өрөөг байгуулахад тусалсан хүмүүсийн нэрүүд, хандив хүмүүсийн нэрүүд ингээд бүгдээрээ өөр өөр бичээстэй. Гоё. Хичээлээ хийж байгаа шиг. Ганцаараа хичээлээ төвлөрмөр байгаа үедээ энд орж ирээд суух боломжтой. Нэг хүний өрөө байгаа. Энд аймар гоё тийш. Би ингээд энэ шалгалтын үе болгонд орж ирдэг байгаа байхгүй. Энд бас ингээд бид нар хичээлээ хийж байгаа амарч бол асуудалтай. За, ингээд бүгдээрээ манай сургуулийн Мирэгван гээд миний хамгийн дуртай ирэх газар, хамгийн хичээл минь төвлөрдөг газар нэг байгаа. Энэ миний хамгийн дуртай ирэх барилгын нэг. Би сургуулийнхаа номын санаас илүү энэ газар аймар их ирдэг. Энэ газар яагаад гэвэл би ингээд чимээгүй бас хичээлээ чаддаг байхгүй. Энд тэгээд жоохон ч гэсэн шуугантай, тэгээд ойр танд ингээд хичээлээ явмаар ингээд хажуунаас харж болдог болохоор ингээд би чинь тэр хүнээс юм аваад урам аваад ингээд хийдэг байгаа. Манай хичээл амарсан болохоор. Та гоё шүү. Би сургуулийнхаа энд аймар дуртай. Та нар манай сургууль байвал заавал энд ирж хичээл хийж байгаарай. За, бид нар Мирэгванаас гараад ирлээ. За, би та дахиад дэлгэрэнгүй сая дотор ярьсныг ярья гэвэл манай танхим, манай бизнес school бусад мэргэжлээс давуу талаараа юу вэ гэхээр гурван том барилгатай байгаа. За, энэ нь бол аймар том давуу тал. Дээрэс нь манай бизнес school Солонгостоо нэгт ордог байгаа. Би сургуулаа ер нь харахдаа сургуулийн нэр хүндээр юм биш. Одоо миний мэргэжлээр хамгийн мундаг, хамгийн нэр хүндтэй сургууль юу вэ гэж хайж сургуульд орсон. Танаас нь тэгж байгаарай. За. Тэгээд манай бас над шиг бизнес school бизнесээ сурмаар хүүхдүүд байвал манай сургуульд ирээрэй, манай сургуульд ороорой гэж би зөвлөж байна. Сая өглөө л гэхэд аймар бор орж ирсэн байхгүй юу? Намайг бичлэг хийгээд ингээд аймар гоё нар мадчих шиг. За, одоо би та нарт яг сая түрүүн хэлсэн шиг гурван том барилгынхаа нэг нэг юм уу хоёр хоёр гоё газруудыг би та нарт ёстой харуулъя. Манай бизнес school ирмээр санагдалтанд харуулна. За, манай эхний бизнес school болохоор Кеон Пункан гэдэг нэртэй, хоёр дахь болохоор LG POSCO гэдэг нэртэй. Тэр болохоор LG POSCO гэдэг хоёр компани хамтраад амьдарсан манай сургууль. Гурав дахь нь болохоор Hyundai Чадан ча гээд бас тийм юу байгаа. Кеонгон байгаа. Тэр болохоор Hyundai гэдэг компаниас манайд хөрөнгө оруулалт оруулсан. Тийм гурав дахь барилга маань бий болсон байгаа. Манай би бас сая номын сангаас ирсэн байна. Аа, харалтаа. Номын сангаас ирсэн хүүхэд гэж бодлоо. За, манай сургуулийн бизнес сургуулийн хамгийн том гоё юм нь бас метроны буудлаас буулаа шууд ингээд манай бизнес school байгаа. Тэр харагдсан уу? Бизнес school. За, бүгдээрээ манай сургуулийн бас нэрээ Cream Store. Crimson Store. Ингээд за, энэ болохоор яадаг учиртай вэ гэхээр манай сургуулийн мэргэжил болгон юм тэмдэг тэ. Энэ болохоор хуулийн ангийн хүүхдүүдийн тэмдэг байна. Энэ болохоор манай бизнес school бүгдээрээ заагдсан гэнэ. Энэ болохоор ингээд нийгмийн ангийнхан гээд бүгдээрээ ийм логотойгоо гоё гац. За, энд болохоор ингээд манай сургуулийн малгайнууд, манай сургуулийн логотой ийм малгайнууд байгаа. Хараа. Ийшээ яваа. За, би гоё юм харуулаа. Манай сургууль болохоор бар ийм хөөрхөн бар байна. Манай сургуулийн бар, манай сургуулийн ийтгэлтэй манай сургуулийн лого бар байхгүй юу? Малууд байна. Сургуулийн энгэрийн хадаас байна. Манай сургуулийн ууц. Манай сургуулийн усны харин надад. Энэ болохоор гоё юм мемо идэг. Тэр байна. Энэ бас мемо идэг байна. 1500 юм. Наач ямар гоё юм те. Энэ манай сургуулийн ингээд гоё гоё газрууд ингээд зургийг дараад таад ийшээ болохоор ингээд зангианууд байна. Том бар. За, энэ болохоор энийг болохоор манай сургуулийнхаа юундаа их өмсдөг гэж юундаа вэ гэхээр одоо манай сургууль одоо 100 уг нь бол ингээд дуугч минь наадам болдог байхгүй юу? Тэр үед хүүхдүүд хослох гэж энэ миний амар их өмсдөг. Тийм чи одоо данж болохгүй болохоор. Энэ ямар хөөрхөн юм бэ хэний юмсан. Хүүхдүүд ийм өмслөд тахгүй тий. Хөөх тийм биш те. Гэхдээ хайтлан жоохон юм. Жан. Хөөе, энэ 9000 хөөрхөн. Korean. Энэ болохоор пиано болохоор 600,000. Манайд ингээд дурсгалын тийг хоёр байдаг байхгүй юу? Нэг нь юм доор давхад байдаг. Энэ болохоор хамгийн ингээд алдартай. Тийм. Тэгээ доош нь болохоор зөвхөн сурагч нар болж болдог. Тэгээ гэхдээ надад энэ нь илүү гоё санагдаад болохоор би та нарыг энд авчирлаа. Жоохон дайсан өгсөж зовд юм л та. Тэгэхээр зүгээрээ. Жан! Манай Kyunghyang Business School энэ хамгийн эхнийх нь барилга байна. Энэ хоёр дахь барилга, энэний цаана гурав дахь барилга маань байгаа. Бүгдээ хамт орцгооё. Энэ Кёнён Пунканаас LG POSCO энэ ингээд тэрүүгээр дамжих боломжтой байгаа. Гоё биз. 통과하세요. 정상입니다. 통과하세요. За, энэ бол яадаг газар вэ гэхээр манай сургуулийн стартапыг дэмждэг газар байгаа. Энэ ямар нэгэн 강의 эдэр болоод эсвэл хүмүүс ч хийж байна. За, тэгээд манайх эхлээд жил болгон ингээд нөгөө стартапын тэмцээн явуулдаг. Тэн дээр маш өндөр он авсан хүмүүсийг энд ингээд офис өгдөг байгаа. Энэ офисыг нэг жилийн турш өөрийнхөө хүссэнээр тэгээ офис болгон ашиглаж болдог. Тийм газар байгаа. Тэгээ. Тэрээ би та нарт уулзъя. За, ингээд офис гэж одоо яг офис хэсэг. Манай сургууль бизнес сургууль хамгийн том сайн тал нь стартапыг дэмждэг байгаа. Маш их хөрөнгө оруулалт хийдэг гэсэн үг. Тэгэхээр ингээ аймар их хөрөнгө оруулалт сайтай, стартапыг аймар сайн дэмждэг сургууль манайхан аймар алдартай. Энэ маань нэг давхартай байдаг. Манай сургуулийг хөгжихэд тусалсан компаниуд, манай сургууль хөрөнгө оруулсан компаниуд, хүмүүсийн нэрийг ингээд бичсэн байгаа. Энэ болохоор гурван давхар. Сургуулийн лобби шиг юм байна. Ингээ хүмүүс хичээллэдэг. За, би миний үзүүлэхэд байгаа зал унгаалт хөх сайн мэдэхгүй юм л да. Гэхдээ би та харуулмаар зал бол баруун. За, энэ болохоор 200-аас 300 хүүхдийн багтаамжтай одоо ихэвчлэн нэгдүгээр ангийнхын юм том том юм нөгөө лекц сонсох шийддэг байгаа. Ингээд суудлаа. 200-аас 300 хүүхэд орох боломжтой. Шилэн. Яг. За. Би та нартай яг энэний зургийг энд гаргая. Ийм зал байгаа. За, тэгээд энд бол ихэвчлэн хичээлүүд явагддаг. Бүгдээрээ лекцний өрөө. За, одоо би та нартай аймар их энэ хоёрыг бас илүү үзүүлмээр байсан миний хамгийн дуртай барилга. 현대 자동차 경영관. Баггүй юу? Би тэрийг үзүүлэх гээл сая байгаа аймар яарч байлаа. За, би та нарт энэ 경영관ыг хамгийн их харуулмаар байсан. Манай хамгийн сүүлд баригдсан. Бас хөрөнгө оруулалт хийсэн 경영관 байна. За, бүгд орцгооё. За, уг нь бол энд ингээд бүх сурагч нар ингээд суугаад энд тийм суугаад хичээлээ хийдэг байхгүй юу? Яг ийм Hyundai 백화점ын нэг юм тий. За, би та нарт хамгийн гоё газар үзүүлье за юу. За, энэ болохоор манай сургууль сурдаг байсан 3500 хүүхдийн ЧЭЭ зүгээр хийсэн байгаа. Энэ бүгдээрээ манай сургууль сурч байсан хүмүүсийнхаа нүрээр сургуулийн лого хийсэн. 2015 онд шинэчлэгдсэн гэсэн. Тэгээд удахгүй шинэчлэгдвэл удахгүй миний зүрхийн байх юм биш. Аа, бүх сурагч юм. Ямар гоё юм тий. 경영대гийн бүх сурагч юм. Ингээд манай бизнес сургуулийн 역사. Манай мундаг мундаг багш нар ирснийг ингээд дурсан тийм дурсгал газар байна. Энэ барилгыг харахад хөрөнгө оруулсан хүмүүсийн нэр, компаниудыг ингэж бичсэн байгаа. Энд болохоор уг нь шүү дээ. Энэ болохоор ингээ хүүхдүүд суугаад би тийм байхгүй. Тэгээ энэ болохоор юм том скрин байгаа биз энд ингээ ямар нэгэн кино юм уу сургуулийн тухай ингээд мэдээлэл гардаг. Тэгээ хүүхдүүд энд ингээд хичээл хийж байгаа амраад анч одоо коронавид болохоор ерөөсөө ингээд чив чимээгүй болсныг та нар харж байна уу? Хэрвээ дээр үедээс бол аймар олон хүн байгаа гэсэн. Одоо хоёр дахь таалагддаг юм. За за. За, энэ бол юу вэ гэхээр манай сургууль угаасаа Кён Хокагийн хүүхдүүд аймар их team project аймар их хийдэг. Тийм болохоор ийм өрөөнүүд аймар их байдаг. Энэ болохоор ингээ бүгдээрээ шууд болоо бичиж болно. Нөгөө Болоор бичиж болно. Үгүй, фломастераар бичиж болно. Санаагаа юу? Тий. Харж байна. Одоо тийм ингээ бүгдийг самбар шиг хэрэглэж болно гэсэн үг. Шууд санаагаа гаргах. Би та өнөөдөр зөвхөн энэ жоохны л үзүүлсэн. Тийм болохоор манай бизнес сургууль дээрээ хараарай. Аа. Тэгээ ер нь Hyundai хамгийн гоё юм байна. Манай бизнес school ирээрээ. Миний хүү би болоорой. Тэгвэл 챙겨줘 더. 선배가 밥 사줄게. 고마워. 약속했어요, 여러분. За, одоо хамгийн сүүлд би ингээ уг нь үзүүлмээр зөндөө аз гэсэн. Тэгэхэд бичлэгийн цаг аймар их болчих юм бол одоо ганц хоёр үзүүлээд байгаа байхгүй. Гэхдээ би энийг гурван юм үзүүлье за юу. Одоо доош буцгаая. Жажан. Хаалтай гэж битгий хэлээч. Энийг хаалтай. Хаалтай. Оо, хаалтай биш. Ийм хараа. Энийг кофе шоптой хоолны газартай. Кофе шоп нь ханасан байгаа юм шүү дээ. Нэрээ олоолаа хоол идэж болно. Ийшээ орж идэж болно. Чимээгүй нараа аймар гоё модыг хараад. За, ингээд өнөөдөр миний сургуулаа танилцуулсан влог маань өндөрлөж байна. Гэхдээ би ингээд аймар сайн дэлгэрэнгүй танилцуулж чадаагүй ч гэсэн сонирхолтой гоёг харж чадсан гэж бодож байна. Тэгээ манай байрлал бүгдээрээ гаднаасаа бол гоё. Тэ? Тэгээ ордон шиг гоё. Тэнд бас суудаг газар байгаа. Орой гоё сэрүүхэн суугаад найзтайгаа суугаад юм ярилцах ч юм уу, үгүй бол өдөр ингээд дулаахан байвал хичээл хийдэг юм байна хүмүүс. За, энэ болохоор манай хагас анги юм. За, тэгээд өнөөдөр гоё байсан байх гэж бодож байна. Тэгэхээр бүгдээ дараагийн бичлэгээр уулзацгаая. Bye..